Бичлэг эхэлж. За, hello guys. Тэгээд өнөөдөр ер нь бол одоо ер нь бол юу баттай туулдаг тийм тоглоом тоглох болно. Ер нь бол Roblox-ын машин тоглоом гэсэн үг. За, тэгээд ингээд ямар ямар машинууд байна гэдгийг харцгаая. Tacoma, Land Cruiser Series 70 2005 оны 4Runner, guys. 4Runner улаан болов улаан байгаа юм уу? Улааны үний. Би ер нь 4Runner их унах. Ер нь 4Runner-ийн дуртай болчхоод байгаа. Миний нэг бодлын нь бол тийм Samsung гэсэн үг. Энийг дээр тавьчих. Хэн эргээд зэний. За, гараад reset юм. Эсвэл машин ингэж устгаад тэгээ дахиад 4Runner-ийн за харъя. Black. Би бол одоо намайг хэрхэн жолоодгийг. За, би fourth person юм. Энд очих нь бол юм. Дотор нь яг энэ. За, ийш нэг яв. За, би бол энийг бол анх удаа тоглож байна. Яг нөгөө нэг орохдоо орохын өмнө яг нөгөө нэг тэр тоглоом гээд харуулах гэхээр миний видео одоо энэ босонгороо хараад орчиход байгаа байхгүй юу? Нэг тавигдсан. Тэгээ би ер нь тоглож байгаа тоглоомууд нь одооноос эхэлж тэ оноо өгөхөөр шийдсэн, guys. Тэгээд энэ тэгж энэ юм шиг шууд муухай яаж юм хойшоогоо хүрээгүй байхад шууд юу болчихлоо. Одоо бол нэг хүрч. За, энэ бол аймар гоё тоглоом байна. Тэгээд тоглоод дуусаад яг одоо тийм эцсийн мөчид нь оноогоо өгнө. Гэхдээ би одоо гэс оноогоо өгсөн дээр юм билээ. Аюул бол миний дээр багтмаас юм дүүрээ тэгэл яаж магадгүй. Юу. Тэгээд яг сүүлд нь бол би яг энэ тоглоомын нэрийг нь бол өгчнө. Яг энэ тоглоомоос гараад энэ юм шүү. Ингээд бол аймар гацж байна, давхар бичлэг хийж болохоор тэр үү. Йоо. Оо, ялна. За, би яагаад stand up-ын бичлэг одоо оруулахгүй байгаад байгаа вэ гэвэл би stand up устгаад я буцаад татах гэсэн чинь одоо нөгөө нэг эцгийнхээ зөвшөөрөл гэдэг байгаа шүү дээ. Тэрийг яах хэрэгтэй юм бэ лээ? Тэгээ ийш харах зүйтэй юм бидний. Ийш явбал яг уртал юм. Тэр нэг ийшээ яваад үзчихье. Зүүн гар. Юун тийшээ яваад чи ингэж. За, энэ бол аймар их шал багтай байна. Тэрийг бодвол эндээс зураглал ер нь бол сайн юм байна. Аймар сайн юм байна. Зарим ингээд тоглоомууд зураглал нь энийг чи яг машины зураглалан дээр л яг хамаарсан байна л даа. Ингээд ингээ phone runner, phone runner гэж бичсэн байна лээ. Яг энийг яг хуу зарим хүмүүс дөрөв runner гэдэг юм. Зарим дөрвгүүгч гэдэг юм. Зарим four runner гэдэг юм. Юу нэг олон янзаар уншигддаг юм байна лээ. Тэгээд энийг яг хуу тариад явж болно л доо. Гэхдээ би энэ бичлэг хийж байгаа болохоор тавьж явмааргүй байна. Тэгж би анх удаа тоглож юм. Яг тойрж явахгүй юм лээ. Ямар гоё гэдгийг яг үзмээр байна. Би өөрөө бас машинтай тоглоом буюу одоо бартай саад даван туулдаг тийм тоглоомнуудад ер нь бол дуртай гэж хэлж болно. Яа. Тэгээд бүр нисээд өглөө. Би бүр нисээд. Аа яа. Ямар хэцүү юм бэ? Оо зөө, миний бүр юм. Энэ хэвээ машины зураглал дээр нь бол аймар хичээсэн байна. Яг үнэн л энэ тоглоомыг ер нь зохиосон хүн бол. Энэ дээр яг бараг бүх машин байж гэж хэлж болохгүй л дээ. Яг бүх машин байхгүй л дээ. Яг бартай туулдаг хэдэн машинээр л байлээ. Тэгээ би энэ дундаас For яг би энэ For Runner-ыг яагаад шууд хараад авсан бэ гэхээр миний мэддэг машинуудаас ганц тэр нь гэж ойлгож болно. За, тэгээд за, энийг ч одоо давхан дээ. Явхан дээ. За. Хэлэв сар минь баяртай нар минь. Тэгэхдээ цаана зам байна. Энийг нь бол тонь гэж аймар удах юм байна. Тэгээ тийм учраас гэснээс чинь тийм чинь машин чинь тэр байж шүү дээ. Биш, юу юм бэ? Машин юм шүү. Машин байна. Яа, машин байна. Энэ машин гэл зогсож шүү дээ. Тийш зам болж юм болов. Тэгээ дараагийн бичлэгээр бол одоо тий Ink game-ийг тоглоно. Ink game. Би яг амсанд өөр Ink game ийг тоглоно. Тэгээд энэ хурдтай ороод хурдтай гарсан дээр өө ёо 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 энэ яадаг юм чи. Энэ бол гэрэлтэй юм. Оо шүү дээ. Яаж гэрэлтэй болоод байгаа юм бол? Just off. Йоо. Энэ өгш чи яаж тохиргоо өгд юм болов эсвэл тохиргоо. Би ч яахгүй л яг тэр чигээр нь байх юм байна. Гэхдээ би одоо энэ явж болохгүй болчихсон. А би энэ хуушилж гэж. За, энийг бол тойрч юу ингэж юм. Тийм зарим хүмүүсүүд тий ингэж аюул замд юм явж байгаа хүмүүс яг тойрогч биш, ингээд туулагч биш, яг ингээд голд нь байдаг. Йоо, онголтлоо, онголтлоо. Аа, ер нь одоо ингээд аймар ингээд одоо тий юу машинаар байдаг шүү дээ. Шууд ингээд огцом дараад ингээд онголтох ч юм уу. Тийм машинууд байвал яг эсрэгээр нь одоо ингэж дарж байгаад ингэдэг ч юм уу тий. Яг дэрэгт би тэр үнийг дарах юм аа. Энд бол машин тийм трактор байна. Энд чинь байшин байсан байна. Би чинь юм шиг аа. Окей. Оо байхгүй болчих. Энэ яг reset хийцээ эсвэл гарцаагүй хэн явж шít. Гэхдээ энэ нь бол аймар сайн интернеттэй л байж байхгүй бол аймар л гацсан юм биш guys. Тэр бол зүгээр. За нэг тоглохдоо шууд гэж шít. Юм дуусч. Тэнд байна. Яа, нөгөө чинь тэр энэ дээр sorry. Эгжил биш. Дээгүүр явж байна. Тэр юм замаа мэдэж байна уу? Айчуу. За нэг юм зам юм байна. Юу байсан яг өөр онголтож. Тэгээ азар яг эсрэг нь дарлаа гэсэн чинь энэ бас тоос шорооноос холд юм байна одоо бүр ингээ хол явж байгаа тийм. Тэр нь бас гоё юм байна. За цонх хэдийн эсвэл чадахгүй шүү дээ. За одоо нэг third person тоглоом та. Энэ зэт хоёр тогийн тэмдэг мэмдэг бол яг л гацсан. Гэтэ дотроосоо л энэ тоос шороо нь жоохон тэнэг л юм байна. Дотроос сайхан л тоглоом байна. Йоо, тэр бокс за. Тэгээ би яагаад ойрын үед бичлэг хийхгүй байгаа гэхээр сая яг хичээл амрах гээд яг хичээл амрахын 7 хоног байсан. Тэгээд яг 7 хоногийн дуусаад одоо л яг хичээл яг бага ингээ хичээл буюу би одоо өөрөө 5 дугаар анги төгсөх гэж ойртож байна. Тийм чинь тэгээд хичээлдээ шамдан суралцахгүй бол болохгүй шүү дээ. За тэгээд ер нь би бичлэг хийх ер нь энэ channel гэх юм уу, одоо анхан суралцагч нар байж штэ. Яг одоо ингээ YouTube хийж байгаа тий. Тийм тэр хүмүүст би энэ аккаунтыг өгнө. А аль эсвэл би энэ аккаунтаа зарах ч юм уу, нэг хүнд өгөх ч юм уу байвал яана. Нөгөө нэг Mr. CML Part 100 одоо бол одоо өөрийн эзэмшилтэд авна гэж би бодож байна. Гэхдээ тэр одоо аккаунт дээр нь бичлэг орохгүй учраас тэр аккаунтыг ер нь л дагахаа болиод энэ одоо Роно би энэ Ринийг хэлж чаддаг юм аа. Дараагийн тэрийг subscribe-ыг нь болиулаад тэгээд чинь тэрийг болиулаад миний одоогийн channel юу штэ Ronox Please гэд please тэрийг би өөрөө одоо энэ яга би өөрөө хөгжүүлээд байгаа штэ. Тэгээ гэж байна. За тэгээ шууд дараалаад 14 минут дээр нэмээд нэг одоо мөн тоон буюу юм бол ингээд болооч хурдгаач. За тэгээ шууд замбраагүй мөргөлтөн буюу одоо тий аймар юм болдог тий. Тэрийг тоглоё. Шууд одоо энэ бол. Хоёр тоглоом ингээд тоглосон шүү дээ. Нэг нь ингээд Roblox, нөгөөх нь ингээд Mobile Legends одоо ингээд тоглосон. Тэгээ би SpongeBob би одоо энэ skin ийг авахын тулд надад одоо 4000 оноо хэрэгтэй. Би одоо өөрөө 5000-ын цуглуулсан байна. За тэгээ нэг иймэрхүү only gamer гэнэ их нэж за байна да. Roblox хийсэн. Тэгээ дундуур нь одоо тэгээ бичлэг тасарч магадгүй зүгээс би яаж зэ нэг юм сануулчих юм. Энэ бичлэг дундуураа тасарч магадгүй. А аль эсвэл нэг хэсгээрээ яг миний багтаамж зүгээр тасарч магадгүй. А аль эсвэл би шууд энэ тоглоомоос гараад эсвэл интернет унтраад тэгээд бичлэг хийхдээ больчихож магадгүй заяа. Тиймний үүднээс одоо тэгээ лайк болон sub аа дараад өгөөрэй. Тэгээд даахгүй ядаж л нэг share лээд өгөөрэй. Манийх нь үзэлт тэгсч ивэл яав дээ. Subscribe тэгсч ивэл яав дээ. Тэгээд лайк майк энэ тэр тэгэл нэг сайхан дарж марж энэ тэр өгөөл байж байхгүй дөө. Яа, тэгээ одоо ямар ч баг тэгэл хайртын. Тэгээ би Франко авъя гэж бодож байна. Франко. А эсвэл Фани. Тэрийг л одоо хязгааргүй юу те. Лукас ч юм. Надад Фани авсан. Мөн та би бичлэг хийж байгаагүй. Би яагаад одоо энэ skin ийг би аваагүй бэ гэхээр одоо нөгөө нэгсэн жилийн юу штэ. Гэтэ энэ skin ийг надад авах боломж бүрдсэн байсан зөө. Байсан. Тэгсэн чинь би энийг аваагүй зөө. Яагаад гэвэл би Гусионы Epic skin ийг авсан. Яа. Би тэглээш нь Пэнигаар Пэни штэ одоо. Фанигаар тоглодоггүй учраас тэгсэн л дээ. Бус тоглосон бол энэ минь тэр нэг баян цэвэрлүүл авсан байх л та. Нэмэлт нэмэлт гараад тийм авсан байсан баг. За тэгээд ер нь бол Man Guy нь бол иймэрхүү байна. Одоо S27-гийн ажиллагаад энэ одоо энэ яг би энэ орой аймар бичлэгийг эхлүүлчихлээ 10 мару гэж. Яг миний ижил амарсан ч гэсэн би нойроо нөхөж одоо унтах хэрэгтэй шүү дээ. Хэдий ингээ хичээл амарсан ч гэсэн нойроо нөхөх хэрэгтэй. Хаврын удахгүй ч гэсэн хавар болно. Өвөл дуусна. Хавар эхэлнэ. Хавар миний төсөвд болдог. Тийм. Тэгээд хавраар ер нь бол их бэлтгэлтэй байхгүй бол нойр зөрөө зэнтэр цэнэглэхгүй бол энэ л болохгүй юм билээ. Тэгээд та нар энийг ойлгож аваарай. Яа, тэгээл нэг хэлж дуусаагүй л ингээд нэг мөн миний улам юу гараад тий. Мөн томин дээ, мөн томин намайг хэзээ ярилна да, мөн томин яа, мөн томин гэж амсгүй мөн томин гэх юм уу хайшин. Оо, тэгсэн чинь үнэгүй. N G S. Яа, би ингээд хоёр талтай кабель татсан штэ. Тэрийг хийгээсэн чинь нэр нэг Гүсионы нэр шиг л юм боллоо. Юу гэнэ? Тэгэл хохо. Э? Тэгэл хохо. Тэгэл юу тэгэл. Миний шиг шахаад байна штэ. Fucking oh, fucking noob. Яа. Noob gameplay. Gameplay. Ингэж ядуу. 6 4 яа. 2 1 4 4. Oh my. Юу юу. Юу юу. Йоо, ямар өөдсөн байна. Энэ хоёрын чиний юм эргүүтэл яг юу хийж авч байгаа вэ? Энэ яг үхнэ. Нэг мем байдаг штэ. Энэ яг үхнэ. Үгүй. Яг л тийм байна. Эй. Noob team. World record noob team. Yeah, noob. Hostage. Гай зүгээр энэ хэрэгтэй. Энэ яах вэ? Хөл чолж чолж. Э энэ зүгээр чулууж штий. Э яах гэдэг вэ? Э оо нүшөө тэвэл та. Тэгэл ингэ нүдэн л авсан. Йоо яа чим бисэй те. Йоо яг үгч би амар гоё гоё гоёор кабелцсан. Хэн ч тоогүй хэн ч тэ ингэж яг алах чинь гэдгийг ер нь бол тооцож хараагүй байдгийн. Энэ Кай бол ультаа ч дарахгүй яах ч хийхгүй юм яахаа ч мэдэхгүй би юм яах вэ гэсэн ч бодолтой юм дөө. Тэгэл манайхан ингээл тэ энд ингээл өгч байгаа байхгүй. Яагаад би бичлэг хийж байхад дандаа ингэж болохгүй бүтэхгүй ингэж гэх юм. Би чадахгүй. Миний яагаад ульчих зүгээр. Би зүгээр энэ яагаад ульчих. Please. Please. Team. It is a world record. Би яг гар амар тэгж амар сайн. Тултаа сайн хөдөлсөнгүү бэ? За ингэж шилдээ нөхье. АК миний шилдийг авчихгүй бол би тэгээ гайгүй дээ. Ахин дахин зөрөөрөө. Чимээгүй байгаа чагаа би юм хийж байна. Тэгээ энд бол манайх залбирж байна. За. Яг бол маш байна гэж бодсоны түмээс. Биш үү? Биш мөн биш мөн. Family glory. Оо, escape рүү орно. Йоо, юм гоё. Тэр надад ч үлдгүй юм биш. Ямар тэнэг юм. Can't even touch my shadow. Тэгээ тэгвэл тэнэглэх пэсэргийн хонь чинь бүрдэн дээр. Хүн хүн. Three. Step, circle, sweep. Браво. Wait for me. Wait for me. Энэ зүгээр миний damage ч орохгүй хүн. Darn it! I went a bit too far. Оо, шүш. Any place is within reach for me. Тэгээд л нэг бэлэг заваа алшаа. Некро чи хичээн байхгүй чи. Амьдралаасаа л хэцүү. Некро. Энэ нэг жамаа. Энэ байртай тэр тэргүн тийм биш. Энэ яг тийм биш. Энэ яг тийм ээ. Далайн дүргэл төрлөг шанд. You tag along, can't even touch my shadow. Энэ шиг нэр шүү. Where are you looking? I am here. Энэ наашаа бликертэл. My brother and I will soar the 5 HP. Тэр 100 HP. Яаж чадчихна үхлийн хүрээ. Үхлийн. Энэ мөн үү? Биш ээ. Зэвэр байна. Ямар муухан очив. Биш үү? Энэ биш. Step, circle, swing. Хөө, энэ юу аим хурдан дүүрдэг юм бэ? Triple kill. Оо, би triple хийгээс өө. Миний энэ ингээд аймар болчихоор эсвэл тэд юм бол нөгөө YouTube-ийн юмнууд дээр ингээд гардаг шиг аймар нэг 200 FPS наа шууд юм энэ болж ингээд би саяхтай бол аймар гэрэлтсэн. Энэ аймар юу нэмд юм бэ? Аймар шууд манай ихсэх чинь гэж би үзсэн шүү. Та пани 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 би кабель татчихгүй. Яагаад чинь би үхлээ. Браво. Манайхан одоо дахин дуусна. Манай акай галзуурч. Одоо манайхан амар жоохон битгий байгаа шүү гэж хэлчихье. За тэгээд энэ тэгээд тулаан тэгээд яах юм мэдэхгүй. Аль нь ялах юм, аль нь ялах юм. Тэнд бүр Валер Петрушка одоо үхэх тийшээ хандаж байна. Тэгээд ёо. Манийх нь бүр хоол ёо үүн дээр уцаа гарчлаа. Манай. Хэн яг юу бодож ингэж явж байна гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Ноц хэрэгтэй. Манийхэн ноц яагаад аймар гацаад байна. Зөвдөө насандаа ингэж явах хэрэгтэй дээ. Одоо тойргоо зүгээр. Насандаа ингэж явах хэрэгтэй дээ. Нэр манай. Яа ой. Чаддаг юм бол бариарай гэнэ. Оо, аргагүй чаддаг бол бариарай. What, энэ яг юу юм бол? I will fight alongside you, brother. Энэ юу юм бол? Нэг чи юу вэ? 9 дугаар тойрог болчих юм уу? Бид нар 2 дугаар байранд нарах гээд байгаа юм уу? Айгүй эвгүй, би яг юм хийх гэсэн. Нэг ч болтгоо унагаа. Darn it! I went a bit too far. Яг юу болоод байгаа ч мэдэхгүй. Үгүй хэний шиг. Чи тэгэхэд зам байж байна. За, хоёр дугаар байранд орчлоо. Окей. Тэгээ би бол анх удаа ингэж паныгаар хоёр дугаар байранд орж үзэж нэрийг ингэлээ. Энэ бол анх удаагийн туршилт. За, одоо нэг бараал дарчих тэгвэл. Тэгэл нэг 40 хэдэн минутын бичлэг тавигдаад шууд олдгоол тэнд нэр шууд 9 шууд 10 ороод тэгээд ямар баатар таарах вэ гэж бодсон хамгийн гоё Beatrix таарлаа. Сэдэлэнээс хэлсэн чинь Freya гарч ирлээ. Албан усаас хийгээсэн чинь хааяа буцаагаас хийгээд албан усаа буцаагаад бэлгийг авлаа. Хааяа буцаагаа, хааяа буцаагаа. Селена надаа буцаагаад ирлээ. За, хааяа буцаан олдохгүй байлаа. Надаа алт усан ирээд ирлээ гэж бодлоо. Энэ хоёр 10 10 7 10 20 30 40 50 60 70 80 90 100 энэ номер. Тэгээд би энэ skin ийг би ашиглаа. Энэ skin гоё юм гэж бодсоны эцсийн дүнд энэ агшинд би ингэж бодлоо. Яг ч юм. Энэ бол аймар гоё skin байна гэдгийг би ойлгож байлаа. Яагаад би тэгж бодсон бол? Одоо удахгүй энэ бичлэг хамгийн удахгүй дуусгаж байна. Та нар энэ бичлэгийг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бас энэ бичлэгийг үзэж байгаа чихэр дэлгэц болон сайхан баярлалаа гэж хэлье. Тэгээд энийг аваад энийг ингэж авчдаг бас тийм. Одоо намайг үздэг хүн байвал. わしらじゃ敗北は早 За, бас гайгүй тэгээ нэг хийгээд нэг үхлээ шүү дээ бас. Энэ ч бас ямар ч ёстой, guys. Энэ бол эмжилжтэй зүгээр л зүгээр ээж байгаа л нэг kill хийлээ. Аймар ойрхон өнгөрсөн. Би яг энэ тийм гэдгийг мэдэж байна. Slain an enemy. Вау! Вау, яад гоё юм бэ? Яад гоё юм бэ бүр энэ. Тэгээ бол яад гоё юм бэ нэг браво, браво. Браво.. Браво. Knock knock. Knock knock. Йо йо. Йо йо. Йо йо. Йо йо. Йо йо. Йо гэж хэлээд байгаа юм шүү. Oh my God. Oh my God. Oh my God. Эс тоглосон энэ бол тоглоом байлаа. Oh my God. Oh my God. Яг бэлэг гинэ. Яг энэ яг гэж би бодсон үднэс гүйлээ. Энэ миний гүйлээ. Энэ дахин миний гүйлээ битгий миний яг цуваар цөглөө. Ингэж би мэдсээр байгаад хэн нэгнийг ална гэж мөрөөдсөн. Энэ чинь миний мөрөөдөл. Яг л миний жинхэнэ мөрөөдөл байлаа. Тэгээд энэ тэнэг юм яг ч юм дандаа ийшээгээ зүглэе. Эндээ хайртай болсон юм уу ийшээ. Яг л би унах гэж байтлаа миний дэмэж маш эвгүй малан тэнгист тохиолдог байна гэж би бодсны үүднээс энэ муу танк би устгахгүй яах вэ? Юм юм бэ гэж би бодлоо. Би бодлоо. Яагаад би kill хийгээгүй байгаа юм бэ гэж хэлсэн чинь яг kill хийдэг юм даа. Яг чинь би double kill хийгээд triple kill хиймээр санагдаад maniac хиймээр санагдаад. Юу юу. Юу юу. Юу. Гэж хэлгэнэ. Миний нэг ороод би flicker ээр дарлаа. Миний flicker ямар ч damage үзүүлсэнгүй. Чи миний sniper үйлчилсэнгүй гэж би уйлан дахин Хаябуса ийшээгээ шилжинэ үү гэж сэтгэлээ яг шилжлээ. Шилжсэнийх нь дараа би Йоо, яагаад ч юм би ийм тэнэг юм хийснээ би одоо л ухаарлаа. Яагаад ч юм би ийм тэнэг хардаг муугийг дараа нэг эсрэг нэгт харахаар энэ нэг эсрэг нэг бичлэгэн дарга биш, энэ бол хувийн нууц болох нэг байлаа. Тэр үед яг миний багтаамж дүүрээд бичлэг маань зогсчих гэж би яасан. Only gamer ясаар байгаад ультаа дарлаа, ультан тэнэг газар очин тэрийг чадсангүй. Тэгээ би дотроо яах гэж ингэж амиа үхэж, яах гэж би ингэж дахин үхэх вэ? Ганц миний item үхсэндээ болж гэж би баярлан одоо миний item авагдах гэж байгаа юм байна гэж би бодсон. Тийм учраас би үхсэндээ харамсаагүй юм. Ганц би үхэхэд энэ item надад авагдахгүй байв. Тийм учраас би энэ авахлаад үлдэхийг шийдлээ. Ингэж би авахлан байсаар арай ч нэг юм item аван болсон юм. Тэгээ би ультаа даран миний ульт дандаа тэнэг газар руу явах минь гэж би бодсон агшинд энэ бол миний агшин байлаа. Тэгээ би ер нь яах гэж энэ тоглоомыг тоглов, яах гэж ингэж би өрнө вэ гэж бодон энэ Novaria-гийн эсрэг би урихаар шийдэв. Энэ агшин би энэ хэн triple хийхэд би гайхан. Бараг maniac-ийг би олоод өгөх гэсэн чинь би kill ийг хусав.. Killing болсонд энэ намайг хараахан мэдээч юм гэж би ойлгов. Тэгээд миний мега болох нь уу гэж би айсан тэр яагаад ч юм би ухрав. Йоо, намайг нэг цохиход миний тал амийг авч байна. Намайг нэг цохиход миний амийг авч байна. Тэгээд намайг орж ирэнгүүт нь би ультаа дараад л шууд ухраад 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 гэс өлс рүү орсон. I plunge into the deepest. Тэгээд бүгдийг нь хоолойхоор нь кисэм авчаад нухаж юм. Тэгээд намайг харсан байх гэж би бодоод над руу хааяа бусаа чиглэн ирж байв. Ийшээ багаан кинонд явж байхад нь би алъя гэж би бодов. Чи тэр багаантай болсон ч гэсэн наашаа ирэхгүй байв. Ирэх чинь гэж би бодсон ч гэсэн энэ нь өөрөө миний талаас болсон би хэлв. Хаяабуса яагаад би нэн дээр ультаа дарж болдог юм бэ? Хаяабуса яагаад ингэж муухай байд юм бэ? Би ерөөсөө ойлгохгүй. Энэ damage би аймаар байсан ч гэсэн би энийг тэвчилгүй би ультаа дарсан юм. Миний ультны damage гэсэн хамгийн байсан учир учир нь ойлгогдохгүй. Учир нь ойлгогдохгүй яагаад юм юм бэ? Мэдэгдэхгүй гэж бодон хутлаа заран заран энэ айтмаа би авч чадсангүй. Би 1152 гээд өөрийнхөө мөнгийг хүртэл 400 байх үед би өөрөө бодохдоо яа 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 гэж бодов. Одоо 500 боллоо, дахиад 500 өгөөч бурхан минь, бурхан минь, энэ миний өнөөдрийн аваач аваач гэж би хүсэн ирэв. Та чи миний ультанд ордоггүй юм даа гэж хэлэхэд би гин булаахад надад уурлав. I win. Ёо гэж би хэлэхэд ёо гэж би хэлэхэд чихнээсээ л би Бакидон итгэх юм байх гэж ойлгоод бас ингэж амиа нөхөхөөр шийдвэ. My brain. Гэс тэгээд буцаад нь ирж энийг авахаар шийдэв. Авчин аваач гэж хүсэн ярууч авсан юм. Тэгээд амиа нэгийг болгочоод миний damage хэр байгаа юм гэж хартал 703 байж. Тэгээд би гайхан гэж гайхан биширсээр байтал айлын намайг хүмүүс харж. Хуумаа гэж би хэлээд гэс нь буцдаг юм уу гэж бодоод гэс буцсан юм. Тэр яг өглөө дарж исэн чинь манайх хожигдсон юм. Тэгээд энэний доо би хэдэн минутын болсон бэ гэхэд хартал 44 болсон. Тэгээ би алтаа аваад хэдэн нэмээ бэ гэж хартал манай үл угаасаа авч. Манай хамгийн амар нь Селена буюу тийм ээ, Селена байлаа. Тэгээд би бүгдэн дээр нь энэ эдгээр бол гайхалтай байлаа гэж хэлсэн юм. Тэгээд би нэг дадлага руу ороод нэг яаж кабель татдгийг би үзүүлэхээр шийдлээ.. 1 гээд. Тэгээд ямар ч би аймар кабель татах гээд би Франког сонгосон юм. Тэгээд эхлээд байж идэл тунгууд. Жани залуу яагаад вэ? Ям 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 гэхээ би ойлгосон юм. Тийм учраас би no CD-ийн тэгээд би кабел би зүгээр кабель татсан. Ингээд л болоо гэж би ойлгосон. Наач миний кабель яг дараа нь би өөрийгөө 6 кабель татахад өөрийгөө бахархсан юм. Би яг төгсрөн кабелаа татаад байж байдаг. That went a bit too far. Darn it! That went a bit too far. За би ингэх юм байна гэж ойлгосон би энийг болохгүй гэж ойлгосон юм. Darn it! That went a bit too far. I am here. Darn it! That went a bit too far. Би өөрийгөө 8 кабель татсандаа би өөрөө итгэхгүй байлаа. Where are you looking? I am here. Any place is within reach for me. Би өөрийгөө аймар кабель таттай байдаг юм байна. Where are you looking? Where are you? Darn it! I went a bit too far. That might be. Darn it! I went a bit too far. Тэгээ би Рикардо Франко гүцсэн юм. Ил Франко намайг хэдэн байж байжээ. Би удахгүй 10 кабель татаад 10 кабель татсаны эцэст би гэс харьсан юм. А тэгэл би одоо өөрийгөө no CD-д тавьсан учраас би тэгж аймар кабель татахгүй мэдсэн би гэс. Намайг би Dragon 3 дээр damage Fielding Cory. Where are you? Би цохиод унагаачих юм байна даа гэж нэг л 700 damage. Тэгээс no CD болоод аймар First blood. Where are you looking? I am here. Йоо, бэста I am here. баг татах гэдэг шүү. Where are you looking? I am here. Where are you looking? I am Би энэ утсан дээр ингэж анх кабель татсан хүн болно гэж. Don't worry. Намайг эдсэн дээр би нэгээ хийгээд л нэгээ хийгээд нэгээ хийгээд нэгээ хийгээд нэгээ хийгээд зогсооч гээд тэгээ би галзуу талтан юм даа. Darn it! I went a bit too far. Яг хавхар нэг кабель татсан бэ гэж ойлгоо хүртэл Where are you looking? I am here. ойлгоо хүртэл. Darn it! Йоо, энэ бичлэг яг YouTube дээр тавигдахад би аймар олон заа. Би сая хэдэн кабель татчих вэ? Where are you looking? I am here. Where are you looking? I am here. Darn it! I want some. Where are you looking? I am here. Хэрвээ хан дээр байсан бол одоо би энэ дээр би юм даа гэж би бодсон юм. Тэгээ би kill XP хийсэн юм. Тэгээ би хохирлын ботын нэг тэгээд энд нэг тавиад өөрийгөө сорьсон юм даа. You tag along can't even touch my shadow. Би заавал тийж ингээд. Ready, boys. Let's go. Би ингэсэн юм яг 1500-аар 1520-оор хийсэн. I am here. Where are you looking? Ээж зэ. Шүү. За амар тийм. For the family boys. Намайг тийм гэсэн чинь намайг мянгаар дэмэж хийсэн юм. Where are you looking? I am here. Just a little birdie passing by. Let's go. Oh, darn it! I am ill. Where are you looking? I am here. Шүү ингэ. Let's go. Тийм чи ингээд ингээд өө. Darn it! I went a bit too far. Let's go. Where are you looking? За тэгээд бичлэг дуусах болжээ гэсэн би цагаа энэ бичлэг 51 минут байлаа. Oh, darn it! I went a bit too far. Oh, darn it! I went a bit too far. За тэгээд энэ бичлэг байлээ. За тэгээд бичлэг дууссан юм. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон Let's go. Don't stress the legality of the photo. Ally has slain the turtle. Oh, darn it! Let's go! Oh, darn it! I went a bit too far. Let's go! Oh, darn it! I went a bit too far. Ally has slain the turtle. Let's go! Oh, darn it! I went a bit too far. Where are you looking? Unstoppable. Let's go! Don't stress. Let's go! Darn it! I went a bit too far. Let's go! Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон саб дараад өгөөрэй. Тэгээд тийм тэгээд намайг үзэж дэмждэг хүмүүсээ баярлалаа гэж би хэлье. Тэгээд үзэж дэмждэггүй байсан ч яах вэ? Тэгээд угаасаа шинэ YouTuber-уудыг хүмүүс нэг тоогож үздэггүй. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон саб дараад өгөөрэй. Тэгээд баяртай.